За цар тахлын үеийн хүндрэлтэй нөхцөл байдал бол яах аргагүй дамжиж орж ирж байгаа суваг нь бол хөдөлмөрийн зах зээл. Одоогийн байдлаар эдийн засаг бүрэн сэргээгүй байгаа, эдийн засгийн өсөлт жигд бус байна гэдгээрийн нэг шалтгаан нь бол хөдөлмөрийн зах зээл дээр ажил эрхэлт сэргээгүй байгаа гэдэг энэ зүйлээс харагдаж байгаа. Ялангуяа хөдөлмөр эрхлэлтийг их шингээдэг үйлчлэгээний салбарууд дээр бол уналт үргэлжилсэн хэвээрээ байгаа. Гэхдээ одоо бид нар 1-р улирлын тоонд бол нэг 9.9 10% ажил эрхэлт унжижсэн бол 2-р улирлын нэг 6-аас 7% болж уналт багассан байна. Сүүлийн үеийн тоонуудыг харахаар зэрэг уналт нь үргэлжилж байгаа боловч сэргэлтийнхаа төлөвлөө ёроолосоо эргээд сэргэж гинэ гэсэн юм дүгнэлт гарч ирж байгаа. Энэ нь бол сайн дүгнэлт явж байна. За энэ ажлын байрыг дэмжих нэг одоо нааштай бас нэг үзүүлэлт бол хамгийн сүүлийн зээлийн өсөлтийн тоогоор бол өнгөрсөн онд 4-5% агшиж исэн зээл инжилийн хувьд хамгийн сүүлд 16% өсөлттэй байгаа. 16% өсөлтийг дотор нь аваад үзэх юм бол хэрэглээний бус дандаа бизнесийн зээлийн өсөлтүүд байгаа. За энэний цаана Монгол Улсын Засгийн газартаа хэрэгжүүлж байгаа 12-80-ийн зээлийн төлөвлөгөө бол бодитогоор хувь нэмрээ оруулсан нь бас харагдаж байгаа. Тэгэхээр энэ өөрөө ажлын байрыг нэг талаасаа хангах, нөгөө талаасаа худалдаа авалтыг дэмжих ийм бололцоог бол хангаж байгаа гэж харж байгаа. За энэ бас эргээд гадаад худалдааны тэнцэл дээр бас харагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ цаана бизнес эрхэлж байгаа хүмүүс хөрөнгө оруулалтынхаа бараа бүтээгдэхүүнийг татаж авах ийм үзгэлүүд бол импортын тооноос бол харагдаж байгаа. За цаашдаа энэ 10-80-ийн хөтөлбөрийг одоо энэ удаад хэрэгжүүлж байгаа хамгийн гол шалтгаан энэ хүндрэлтэй нөхцөл байдлын үед банк өөрөө зээл шинээр гаргахаас илүүтэйгээр илүү эргэн төлүүлэх ийм болгоомжлын стратеги рүү шилжсэн байсан учраас Монгол Улсын Засгийн газартай хамтраад энэ 10-80-ийн зээлийн төлөвлөгөөг бол хэрэгжүүлсэн. Нөхцөл байдал гайгүй болоод хүлээлт ингээд сайжрахын хэрэгээр эдийн засгийн идэвхжил өөрөө нэмэгдэхин хэрэгээр банк бизнесийнхаа дагуу энэ зээлийг бол өөрөө цааш нь ингээд олгоод явах юм болцоо нь бол бүрдэж байгаа. Бага хугаар нь бол бүрдэж байгаа. За нөгөө талаас эмзэг бүлгийн орлого гэд таны хүндсэн асуудал Монгол Улсын төдийгүй ер нь дэлхийн нийтийн өмнө энэ цар тахлын үзүүлж байгаа хамгийн одоо хүндрэлтэй тал нь бол энд байна гэж дүгнэж байгаа улс орнууд. Энэтэй уялдуулаад энэ эдийн засгийн өсөлт гэдэг зүйл чинь тоо биш чанарын асуудал юм байна гэдэг асуудлыг маш тодорхой хэлж байгаа. Энд анхаарах хэрэгтэй юм байна. Энийн цаана юу ярьж байгаа вэ гэхээр зэрэг боловсролын хүртээ хэмжээний асуудал, эрүүл мэндийн хүртээ хэмжээний асуудал, амьдрах орчны чанарын асуудал, за дээрэс нь нийгмийн халамжийн одоо үр дүнтэй бодлогын тухай асуудлуудыг энэ дэлхийн нийтээр хөндөж тавьж байгаа. Энийн хүрээнд бол энэ эмзэг бүлгийг хамгаалах тухай асуудал бол яригдах юм байна гэж ийм дүгнэлт гарч ирж байгаа. Энэ чухалаараа төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлдэр Монгол Улсын Засгийн газар санхүүгийн зохицуулахаараа та хамтран хэрэгжүүлэх тогтоолын төсөл дээр эдийн засгийн өсөлтийн хүртээмжийн асуудлыг сайжруулъя гэдэг юм зорилтыг нэг дээр бол тусаж өгсөн байгаа.